ЖЭК цувралын шинэ эрин ийнхүү эхэлж байна. Өмнөх 3 үеийн онцлогийг цогцлоосон 14 жилийн дараах анхны бүрэн шинэчлэлт. Урд өмнө нь хэзээ ч байгаагүй зүйлийг бүтээх нь гол зорилго байв. Жинхэнэ бартаацамд зориулагдсан автомашин бүтээх нь Lexus-ийн хувьд шинэ сорилт байв. Хэдий тийм ч энэхүү сорилтыг хөгжүүлэлтийн багийнхан талархан хүлээн авсан юм. Шантрахыг үл мэдэн уйгагүй оролдох. Энэ бол GX автомашиныг бүтээсэн багийн амин сүнс юм. Миний бодлоор GX-ийн хамгийн гол онцлог нь нэг автомашинд засмал болон бартаац замын алинд нь ч өндөр гүйцэтгэлтэйгээр ажиллах боломжтой хосолмол шинж чанарыг шингээж өгсөн нь болов. Үйлчлүүлэгчид тухайн автомашиныг харах, хүрэх, жолоодохын аль ч тохиолдолд загвараас үл хамааран Lexus байна гэдгийг мэдэх нь хамгийн чухал зүйл. Хэвтэй тэнцвүүлэгчийг удирдах цахилгаан KD систем нь уламжлалт тэнцвэржүүлэгчтэй харьцуулахад автомашины дугуй тус бүрийг нэгнээсээ салангад чөлөөт хөдөлгөөн хийх боломжийг олгодог. Үүний тусламжтайгаар бартаац замд автомашины дугуй газраас хөндийрөх нь багасаж, жолоодлогын тав тух үнэмлэхүй нэмэгддэг байна. Жолоодлогоос гадна жолоочид төрөх мэдрэмжийг ч нарийвчлан гаргах боломжтой. Шинэ төрлийн шаталсан бүтэцтэй хөнгөн рам бүхий GAF платформыг ашигласнаар эх биеийн бат бөх чанар эдлэгээг сайжруулж, бартаац замын туулах чадварыг нэмэгдүүлэхийн зэрэгцээ засмал зам дээрх жолоодлогын тав тух гүйцэтгэлийг ч мөн дээшлүүлж чадсан байна. Бүрэн шинэчлэгдсэн GX нь өмнөх үеүүдтэйгээ харьцуулахад цоо шинэ платформ, сайжруулсан дугуйн босоо тэнхлэгийн суналтын зайг санал болгож буй юм. Ингэснээр бид автомашины бартаац замын жолоодлогын тав тухыг нэмэгдүүлсэн, хялбар жолоодлогыг бий болгож чадсан. Lexus брэнд нь хүний сэтгэл хөдлөл мэдрэхүйд нийцсэн автомашиныг урлахыг эрмэлздэг. Жолоочийн сэтгэл хөдлөлийг бүгдийг шингээхийн тулд бид зогсошгүй хөдөлгөөнийг нам гүм тайван орчинтой хослуулах байдлаар автомашинаа бүтээсэн. Автомашины гайхамшигт ертөнцөд бид бат бөх чанар, уян хатан байдал, тав тухыг зэрэг цогцлоосон. Бартаац замын өндөр гүйцэтгэл болон тансаг хийцийн гар урлахуй зэрэгцэн орших орон зайг бүтээлээ. Шинэчлэгдсэн GX автомашин нь үүссэн цагаасаа бартаац замд онцгойлон зориулагдсан боловсронгүй автомашин байхаар бүтээгдсэн. Автомашины гадна тал нь бартаац замыг ажралгүй туулахад зориулагдсан бол дотогш ормогц яг л хоёр дахь гэртээ зочилж байгаа мэт тохилог мэдрэмжийг авах бүрэн дижитал интерьерээр тоноглогдсон. Энэ автомашиныг харахаар надад албаны хослол санаанд ордог. Гэхдээ бас хуйг дуулагч юм шиг сэтгэгдэл төрдөг. Үүний адилаар энэхүү автомашиныг их олон өнцгөөс харж болох байх. Хөгжүүлэлтийн багийнхан нь жолоодлогын төгс туршлагыг бий болгохын тулд автомашины гадна болон дотор талыг миллиметрийн нарийвчлалтайгаар загварчлан бүтээжээ. Доош хонхойлгосон капот, хэвтэй хянах самбар зэрэг нарийн жижиг деталууд нь бидний инновацийг хөгжүүлэх тууштай байдлын илэрхийлэл юм. Автомашины капотны дунд хэсгийг доош нь хонхойлгож өгсөн нь үзэгдэх орчныг сайжруулах зорилготой бол хоёр талын ирмэгийг өндөрлснөөр жолооч орон зайгаа илүү нягт мэдрэх боломжтой болсон. Капотны хонхорхой болон хэвтэй хянах самбарын шугамууд нь бартаац замд жолоочийн орон зайн мэдрэмж, үзэгдэх орчин, харах талбайг нэмэгдүүлж өгчээ. Автомашины хянах самбар хэвтэй байрлалд тэгш хэмтэй болсноор бартаац замд автомашин хазайлтыг тооцоолж мэдрэхэд илүү хялбар болсон. Хүнд хэцүү орчинд тав тухтай зорчино гэдэг жолоодлогоос таашаал авахад хамгийн чухал хүчин зүйл юм. Тав тухыг нэмэгдүүлэх зорилгоор дахин загварчилсан шинэ суудлууд нь хол замд зорчиход бага ядраах тул жолооч та зөвхөн урдах замдаа анхаарлаа төвлөрүүлэхэд л хангалттай. Бид автомашины урд суудалд массажны функцийг нэмж өгсөн нь энэ төрлийн автомашинууд дунд анхны тохиолдол юм. Суудлын дотор хийлдэг нимгэн уутыг суурилуулж өгсөн. Ингэснээр агаараар дүүрч зорчигчид амрах боломжийг бүрдүүлж өгч буй хэрэг л дээ. Та харах болон хүрэх төдийд л дээд зэргийн чанарыг мэдрэх болно. Миний хувьд энэ нь үйлчлүүлэгчдийг татах гол хүчин зүйл гэдэгт итгэлтэй байна.. Бид үйлчлүүлэгчдийн сэтгэлд нийцэх автомашиныг загварчлахын тулд маш их цаг зарцуулсан. Бүрэн шинэчлэгдсэн GX 550 таны хүсэл хэрэгцээнд бүрэн дүүрэн тохирох автомашин гэдэгт итгэлтэй байна. Жолоодож үзэх төдийд л танд гарцаагүй таалагдах болно. Хэрэглэгч та цоо шинэ GX 550 автомашинаас тансаг зэрэглэл, өндөр гүйцэтгэлийг бүрэн утгаар нь мэдрээрэй.